За сайн байцгаанууд өвчөөгийн подкаст эхэлж байна. За өвчөөгийн подкаст маань эх орны маань нислэл Улаанбаатар хотоос одоо хүндэт зочинтойгоо ороход бэлэн болоод байна. За та бүхэн бол хараа таньж байгаа. А сонсож байгаа улсуудад бас танилцуулахад за манай комеди мастер одоо комедигийн одоо год Амраан байна одоо дахин оролцоход бэлэн болоод байна. За тэгэхээр хэлсэн ёсороо амлсан ёсороо Амраан маань бол одоо part 2-т бол орно гэд өнгөрсөн подкастэд бол хэлсэн байгаа. За тэгээ ирэхгүй хэлсэндээ морин хараасандаа. За тэгээд одоо хоёр дахь одоо подкастэнд ороход бэлэн болоод байна. Өнөөдөр бид хоёр бас нэг хоёр сайхан сонирхолтой сэдвийг сонгоо авсан байгаа. А тэгээд яг хуу сонсож байгаа усуудад шууд хэрвээ та энэ подкастыг дуустал сонсох юм бол бид хоёр юу юуны талаар ярихгүй гэхээр бид хоёр өнөөдөр нэгдүгээрт энэ одоо мухар сүсгийн талаар бид хоёр ярилцгийг бодсон. Дээрэс нь энэ одоо эд материалын талаар монголчууд маань айгүй их юм эд материалаар тэр дундаа хүн төрлөختнийг өөрсдөө монголчуудын айгүй их эд материалаар нь дүгнж одоо харьцдаг болсон талаар бас нэг ярилцъя гэдээ бид нэг ийм хоёр сэдв сонгож авлаа. Хэрвээ та бид хоёрын подкастыг дуустал сонсох юм бол яг энэ хоёр сэдв дээр бид хоёрын үзэл бодлыг сонсож чадах юм аа гэдгийг хэлмээр байна. За бас дондор янз бүрийн юм яригдтал үү гэдэг тийм өөр юм. Тэгэхдээ аль болох нэг амар далихгүй л яммаар байна. Тэ? Далих, аль болох далихгүй. Тэ. За, сүүлийн үеийн сонь сайхан юу болж байна? Тэрнээс хойлоо тавчхийн яриа тэхүү. За, тий. За, сүүлийн үед ч явах тэгэл сайхан Монголд минь хавар болол. Аха. Манай комеди лабийнхаа өөрсдийн нэг шинэ газартаа болох гол нилийн чармаагаар. Тэгээ нэг тийм их бол байна. Тэгэл охно өсгөл охныхоо дайхийг үргэлжсэн. Оо за. Хав халдсан бас. Нэг хөрх өөр хүүхчиг харагдав. Дайхийг үргэлжлэх амар хөрх юу ячт юм штий. Амар том юм шиг болчт юм штий. Аха. Шал өөр царайтай болчихж байгаа штий. Тий нэг тийм нэг амар тийм бие даацсан юм шиг болцсон. Аха. Тэгэл Монгол цайха хавар болол сайхан л байна. Аха. Тийм их хөл сонтон дээ. Сая окно унтуулах гэж бас нэлээ хэсэг удлаа шүү дээ. Харин тийм. Манай охин чи яг унтах гэдэг юм хөтлөө ингэ буцаж басан. Нэрлэгээр хүүхдэн тул тэгтээ орой болго нэг окно охинтойго окно унтуулдаг болохоор яа заавал надтай байж аж унтах гэдэг юм манай охин. Аха. Тийм. Заавал миний энэ үсийг ингэж заавал ингэж илээд илж байгаа тайшд юм шиг нэг юм сонь одоо халзан юм шиг хэсэг гэдэг шүү дээ юм уу хажиг нь тий. Миний юм гэлэр их гоё гэдэг юм шиг. Миний юм гэлсэр болгоодчихсан шүү дээ. За за хоёлаа би бас яг подкастыгаа ихэнх жахад амраагаар бас их бахархж байгаа. Мундаг окно ингээ өсгөөд мундаг ингээ яваад байгаа. Би бас ингээл бас зарим нэг постуудыг хараад охинтойгоо ингээ явж байгаа пост эдрийг оруулахаа бүр ингээ хайр хүрээд бүр ингээ өөрөө ирэхгүй сэтгэл хөдлөл одоо би яг ингээ одоо охинтой болох гэж байгааг ч хэлэхгүй бүр амар ойлгоод ингээд байгаа юм болоод байгаа байхгүй юу? Таны нэр хүүсээс яасна уу? Тэг охин шүү дээ манайх ч охин байна. Тий. Охинуд бүр хамгийн хөөрх шүү дээ. Би бүр охинтой болно гэж бодсоор байгаа охинтойс шүү дээ. Аа. Ээж нь яг ах охин гэдгийг сонсонгуудаа жоохон ингээд сонирм байна болоод тэгээ би болохоор бүр ингээд айгүй олон жилийн өмнөөс охинтой болох юмсан гэж боддгийс нэг бүр яг миний хүсэн юу одоо яг хүүстэйс юм шиг бүр амар хүн. Тэгээд нэг октод ч аавтай амар амь бий юм билээ. Аа бол тэгээд юу ч болсан аава шүү дээ. Юу ч болж исэн аав. Өөр юм нэг бол баг авч хэлцэхгүй юм гэж тэгээд аав шүү дээ. Монголд очихоор нэг сайхан танилцсанаа танай октонтой. Тэр тамаг их чинь мэлэн гүцэтгэл үйлцсэн байна. Одоо дүн манай. Оо за за. Аава юм идэм идэг нэг гурван хүүхдээ үйлдвэрүүд холбож ирж байгаа. Тэгээ чамаг ирэхдээ нэлийн сайн ярьдаг болсон баг. За за окей. За одоо хоёлаа ингээд үнцэн сэдврүүгөө орё гэж бодож байна. За. За энэ сэдвийг ер нь яагаад би сонгож авч бас чамтай ярилцъя гэж бодсон бэ гэхээр яг үүндээ бол өмнө нь одоо подкастер орсон хүмүүстэй бол энэ сэдвэр ярилцах байсан ч би бас яг чамтай ярилцвал бас нэг арай өөр үнцэг арай бас энэ талаар илүү их мэдээллийг бас хүмүүст бас өгч чадах болов мэдээл гэдэг маань юу хэлээд байна вэ гэхээр илүү бодтойгоор гэж бодоод байдаг. Яагаад би чамайг сонгож авсан бэ гэхээр одоо энэ гадныч тер манай монголынч тер одоо энэ
комеди хийгээд байгаа, stand up комеди хийгээд байгаа улсууд маань яг ингээд амьдралыг яг боддоор нь хараад хүмүүст бид нар энэ дээр ингээд дээ шүү гэдгийг айгүй тийм нэг оо та хошил хошигнсан маркаар ингэж үзүүлдэг учраас бас амраа маань бас энэ тал дээр бас мэдээж ажиглаж харсан юм бол бас байгаа бах. А тэгээд энэ мухар сүсэг юу нь бидний амьдралд юу нь хэр их нөлөөлөд байна. А тэгээд манай монголчууд маань энэ мухар сүсэгт юу нь хэр их байдгийн энэ тал дээр ихний хэлжин чиний бодлыг нэг сонсомоор байна. Яг үнэн төр төрхийг. Тий. Яг мухар сүсэг бол юу нь дэлхийн хаанч байх шиг байна. Одоо Солонгос чигэл том хүмүүс тэгэл нэг юм мистик хүмүүс байж л байна. Оросд айгүй хүчтэй байна тий бүр зүүн бүлгийн тулаан мулаанда нөгөө шоу хэмжээтэй цэцтэй. Тий одоо чинь Сингапурт гэдэг чинь ингээл нөгөө сүнс мүнсээ хооллох гол ингээл гадаана нөгөө юм юу химэл мөнгөө шатаагаад ингээл ер нь дэлхийн хаанч байдаг үзэгдэл юм шиг гол нь. Яг өнөөгөр амьдралынхаа гол нөгөө шийдвэрүүдийг гаргуулж ийн үгүй юу гэдгээр л одоо зүгээр тэрийг ингээд нэг юм симболичс гэдэг одоо юу гэдгийг тийм симбол маягаар яваад ийн үү эсвэл бүр тэрийг яг амьдралынхаа гол болгоод тийм удахгүй нөхөртэй болно чи Америк юм энийг нэг тэрийг тэр чамаг ингэсэн байна энэ чамаг тэгсэн байна эдгээр амьдралынхаа тэр гол гол шийдвэрүүдийг тэрийгээрээ гаргуулад ийн үгүй юу гэдгээр л ялгагтаад тах шүү. Түүнээс биш нэг хүнд нэг цаанаасаа нэг тийм жоох спиричуал юм байт юм шиг байна гэж бид бүр харсан. А би яг хуу хүнийхээ хувьд бол юу бол ер нь жоох мухар сүсэг гэдэрт бол жоох дургу. Ер нь тийм одоо жишээлбэл над дээр нэг бөө мөө ч юм уу хүн ирээд чи ийм юм гэх юм би бол шууд дургуцдаг. Миний хүн зүгээр тэр гэж жоох тийм их үү байсаар нь санддаг. Тэгэхээр бид тэнд итгэхгүй байгаа юм чи. Аа гэхдээ мэдээж өөр бусад хүмүүсийн итгэл үнэмшлийг бол би хүнддэг чинь тий. Аа гэхдээ ер нь бол жоохон боловсрал багтай газруудад энэ мухар сүсэг нэлийн тийм хүчтэй амьдралынх нь айгүй том шийдвэрүүдийг нь мухар сүсгүүдээр дамжуулж гаргуулад байна уу гэж харагдаад байна. Сүүлийн үед одоо Монголд чийлэл одоо бөө гэдэг бөө одоо бас энэ шарын шишин те одоо энэ төвдийн буддизм гэж ярьж байгаа нэ төвдийн буддизмаар дамжуулаад бас аюу мухар сүсэг амьд хүчтэй орж ирж байгаа юм л та те нөгөө буддийн яг философиг бушаал өөр талаар нь тайлбарлаад мухар сүсгийн хэмжээнд аваачаад тэгээд бүр юм цаашаа бизнес болгоод бизнес болгоод татвар төлөгчдийн мөнгөөр явдаг болгоод тэгснэ бүр мөнгө зэнг хураасна юу гэлээ энэ ярьжсэн нэг ламдар очиод энэ дэмждэг багтаа ном уншуулах гэсэн чи өө болно болно гэдэг нөгөө баг магийнх нь нэр мөрийг уншаад Челси мэзэг нөгөө нүнүнүнүнүн Челси нүнүнүнүн мэтэр гэж уншаад энэ гэсэн тийм гарч ирсэн тий. Гэх мэтчлэн тийм нэг бүр нэг юм сонио юм руу орцсон. Одоо бөө гэхдээ ч өөр амар том бизнес болсон байна л та. Хүмүүс чи ингээл жоохон ингээд нэг өвдөж зоол нэг хүн чи эгүү байдлаа нөгөө наад хүүхд чи бөө байна. Бөө болго онготын ахгүй л тэгэл доот нь 5 тэгэл дээд нь 20 30 40 тий сая төгрөгөөр ингээд бизнес хийдэг болсон. Тэгээд нөгөө бөөгийнх нь хэрэглэсэн юм лээ. Тэгээд нөгөө хүмүүс нь тэрэндээ аягүй өндөр итгэдэг болсон тий. Энэ бол үүрээ аягүй одоо бидний одоо боловсрал муугийнх гэх юм уу тий. Нилийн тийм хэцүү. Тэгээд ер нь бас зүгээр бөө болохгүй ч гэсэн тий бөөдөр очиод ингээд амьдралынхаа айгүй чухал шийдрийг би ийшээ очиод одоо юу гэдэг нь энэ бизнесийг эхлэх үе яах вэ гэж явах шиг тийм Америк явахгүй болох уу гэж явах шиг энэ хүнтэй суухгүй гэдэг ингээд бүр амьдралынхаа айгүй том шийдвэрийг юм мухар сусгийн байдлаар гаргаад байгаа нь л жоох онцгүй байгаа юм л да. Тэгм дэлхий бол энэ замыг бол яваад туулаад үдцсэн л хэрэгтэй яг ингээд хамгийн чухал христийн шин дээр суурсан одоо мухар сусгийн а юмэг бол одоо дундад зууны үед те dark age гэж ярьдаг шүү дээ. Дундад зууны үед бол бид нар бол яваад үдцсэн. Өө бид нар гин дэлхий те. Тэгээ манай монголчууд одоо бас тэр замаар яваад байна уу гэж харагдаад байна. Яг го гадны хөгжилтэй орнууд энэ нь байдаг ч гэсэн яг манайх шиг бүр ийм хавтгай бол биш гэдэг юм билээ. Бүр ингээ хавтгаадаа ингээд лам бүү тэр гэж боддог шүү дээ. Тэгээ нөгөөдүүл нь бүр одоо бүр одорцсон юм шиг тий. Заримдаа бүр харахад дургуй үргэлж чинь шаал хугацаа ярил хавийг нь харах лээ. Ер нь энэ Монголд одоо энэ ламнаар энэ бөөнөр нэг би нэг тийм пост уншиж байсан байхгүй.
Ер нь амнар бөөнөр одоо хүмүүсээс ингэж одоо мөнгө аваад чи мөнгө амна гэдэг тухайн үе чинь орлого болоод байгаа үст тэ. Эдгэр ер нь Тийм. татвар төлд юм уу? Энэ татвар төлдгүү яг хөлжөөд бизнес нь яваад байгаа ганц усуу чи эдгэр юм биш үү гэд тэгж битцсэн байсан. Тэгээ ингээ боцсож ер нь татвар төлд юм уу эдгэр? Шин компани мампан байдггүй үү тий. Татвар төлдөг гэвэл ганц нь хэчлэг хийдэл байгаа. Яг нөгөө Тийм төрийн ээ. байгууллага яг нөгөө баримт маримтаа ингээд өгдөг юм биш үү? А бусдаар бол бусад юунууд газруудыг бол би сайн мэдэхгүй байна. Ихэнх нь нөгөө нэг юугаар өгдөг. Тэгээд одоо бөөнөр мөөнөр ч гэдэг юм уу гэр орноороо өгддөг хүмүүс бол бүр тэр талар бол ярилцчихгүй байх. Бараг тий ер нь бол татвар төлдөг байх. Ер нь би. А тэгээд Аа бас тий татварын тал дээр бол би тэр пастыг уншичаад бас нэг юм сонир санагдчихсэн тэр. А тэгээд одоо энэ юу подкастыг сонсож байгаа улсууд маань бас айгүй сайн бас нэг талаараа ойлголтыг айгүй сайн аваараа. Яг үндэ бол битэр бол энэ юу мохор сүхийг шүтээд байгаа энийг яагаад байгаа усуудыг одоо буруутгах гэж юм бол биш. А гэхдээ яг түрүүний нөгөө манай амрагийн хэлснээр яг өөрийнхөө амьдралынхаа тэр хамгийн чухал шийдвэрийн тэр цэгдэр очингуудаа өөрөө өөрийнхөө тарихаар шийдэх тэр юмыг одоо өөр хүнээс асууж тэгээд тэр зам руу нэгээ яваад байгаа нь нэг жоохон тэрийг л битэр үгүйсгэж байгаа юм. Олон нь одоо тэр тиймэрхүү байдлаар одоо ингэ шийдвэр гаргах гэхэд тэр шийдвэр бол өөрөө айгүй тийм одоо нүдэ болоогүй байх нь олонтой байдаг юм шиг санагдав. Яг тэр чинь нөгөө уг нь ингээд мэдээллүүд цуглуулад тэр тухайн мэдээллүүд дотор анализ хийгээд тийм объектив тийм улс ууртай байдлаар хүн уг нь шийдвэр гаргах ёстой шүү дээ. А гэтэл тэр чинь зүгээр чиний амьдралыг баг мэдгэн итгэл өнөөдөр л чамайг анх удаага харж байгаа хүн бүнээр тийм мөнгөний төлөө тэгэд хамаг амьдралаа заалуулна гэдэг бол энэ бол өөрө их л нэлээд л тийм өөрийнхөө амьдралыг рискт оруулж ин тий өөрийнхөө амьдралыг маш том эрсдэлд оруулж ин гэсэн үг л тий айгүй чухал хүмүүдэд тэгж гаргаурж ин гэдэг чинь тэгэхээр тэгээд тэрнээсээ хамаарал нөгөө хүн чинь цаашаа амьдрал нь сайжрах улам дорд нь ягаад гэхээр тийм байдлаар нөгөө тийм одоо даг тан дээр суурилаад зүгээр л ерөнхийдөө зүгээр таачж байгаа шүү дээ тэр хүн чинь ингээд цаагаараа. Тэгээ яг тэр хүн итгэж байгаа ч гэсэн тий таагаал за ингэ гитэг гээд зүгээр ингээд нэг юм хэлчихэж байгаа. Тэгэхлээр чинь тэр өөр маш одоо эрсдэлтэй шийдвэр болно. Тэгээд тэр эрсдэлтэй шийдвэрээс гарсан үр дагавар нь өөрөө эрсдэл дагуулна. Эрсдэл дагуулна гэдэг нь таны амьдрал өөрөө эрсдэлтэй буюу цаашаа бас дахиад уруудах магадлал нь өндөр болж байна гэсэн үг шүү дээ. Тэгэл уруудах тусам л улам нөгөө лам бүрүүг очно. Энэ нэг юм заа чөтгөрийн төрөл шиг юм болдго юм шиг байна. Хүн сүултээ нөгөө лам бүрүүсээ салждах байл угаасаа дандаа буруу шийдвэрүүд гаргаулж байгаа юм чи. Амьдрал нь дандаа уруудах ч дөрөлт л байх болов уу. Тэр бас нэг өөрөө яг энэ тал дээр ингээ бодоо дүн шинжилгээ хийгээ судалгаа хийхээсээ залхуурдаг юм уу яадаг юм тэгээ шууд за энэ хүнээс шууд очиад асуучи одоо яг яаха тээ одоо ямар судалгаа хийхгүйгээр за би нэг юм одоо ноолурын бизнест орох гэсэн юм а энэ маань ер нь хэр явах нь та нэг үзээд өгөөч өдрийг гэвэл одоо тэр чин тухайн зах зээлээ судлахгүйгээр шууд тэр хүнээс асуугаад ноолурын бизнес рүү л орох гэдэг л юу үстэй юм чи нэг боловсралтай аюу холбоотой харин тийм боловсрал гэдэг нь тийм хийсвэр боловсрал юм одоо бас аюу сонь боловсралтай гэхэл хүмүүс диплом гэж ойлгодог гэсэн үггүй тий яг нөгөө юм академик тий асуудалтай объектив рационал ханддаг тэр юм хандлагыг л одоо энэ боловсралч өгөх гээд байгаа шүү дээ түүний зүгээр нэг юм багш нь хичээлээ тасалж аваад 4 жилийн дараа нэг диплом өгж байгаа тэрийг бол боловсрал гэж хэлэхгүй тий тэгэхээр яг энэ хүний боловсралтай холбоотой байхгүй тий тодорхой шийдвэрүүд дээр объектив рационал анализ хийж чадчих юмгүй юу тий үнэхээр тэрийг хийж чадахгүй байгаа учраас л тийм юм руу явж байгаа хэрвээ тэр хүн тэрийг мэддэг байсан бол хэзээш тийш явахгүй шүү дээ тий а бас нэг юм одоо шашин мохор сүсэг хоёр чинь бас нэг ялгаатай юм шиг шашин ч өөрөө нэг философитой тий жишээлбэл буддын шашныг судлаад үзээд яг тэр буддын шашных нь яг үндсэн тэр нөгөө гол философийг ойлгох юм бол заавал гандан ман руу яваад ямар ч шаардлагагүй тий одоо жишээ буддагийн гол хэлж байгаа юм чи ерөөсөө зовлонгоос амжилт тухайсэн тий нөгөө 10 хэдэн жил хааныхаа ордонд төстэй энэ дэлхий чинь жаргалын орн юм байна гэж бодож хагаад тэнд хааны ордноос гараад явсан чинь нөгөө үхэл хагас л гэсэн шидтэй юм ийм хараад
Тэгээд бүр шоконд ороод те сэт гартаа ч юм шоконд орж байгаа хөөхгүй те. Тэгээд бүр буцаж хааныхаа ордон дээр бүр хүмүүс юу вэ те? Өвчин гэж юу юм бэ? Үхэл гэж юу юм бэ те? Энд чи одоо юу болоод байгаа юм бэ те? Бид нар ч гэсэн өвчин үхэл тохионо гэдэг. Тэгээд бүгд тохиолдноо гэдэг те. Тэгээд танаа аав ээж ингээд бүгд эцэг нэгэн цагт ингээд ертөнц юм уу гэсэн үзүүлэн гээд тэгээд нөгөөдөг чи ингээд гараа авчиж байгаа хөөхгүй те. Ордноосаа гараад за тэгвэл би энэ зовлонгийн мөн чанарыг таньяа. Зовлон чи юунаас болоод байгаа юм гээд тэгэл нөгөө анхныхаа нөгөө дөрөв одоо хөтлөлтийн дөрөв үнэн гэдгийг хэлж байгаа шүү дээ. Ер нь бол зовлон байгаа нь бол үнэн юм байна. Зовлон бол ямар нэг шалтгаантай үнэн юм байна. За зовлонгийн шалтгаан нь өөрө хүсэл юм байна. За хэрэв хүслийг давах юм бол бид нэр зовлонг давах юм байна гэд. Хамгийн гол юм чи ерөөсөө хүслээсээ ангижих тухай ярьж байгаа хөөх. Бодлоо ерөөсөө авч. Тэгсэн чинь одоо энэ манай шарын шишнийхэн ч юм уу улам нөгөө хүслийн юм гэж одоо өдөөх тухай ч ярьж байгаа шүү дээ. Одоо би дээр чамд ярьж тээ ум маны бадмихум гэд үг өгдөг штеп. Тэр чинь өөрөө нөгөө jewel in lotus гэсэн үг юм билээ л дээ. Нөгөө англи орчуулга нь яг лэр падме гэдэг нь өөрөө бадам гэсэн үг юм билээ. Маны гэдэг нь болохоор юу эрдэнэ гэсэн үг юм билээ. Тэгээд бадам лихуудах эрдэн буюу нэгдүгürt буддаа хэлж байгаа юм байна. Хоёрдугаарт бадам лихууд чи өөрөө ингэж нэг юм намаг балчгтай газар ургадаг шүү дээ. Тэгээд намаг балчиг буюу энэ зовлон бэрхшээлээс өөрөө тэр сайн сайхан зүйл чин гарч ирдэг шүү гэдэг тэр бас утгыг философитой давхар илэрхийлдэг тийм л юм тарин ч юм уу тийш шившлэг ч юм уу тийм л юм байна л. Тэгээ тэр нь энийг ингээд яг утгыг нь ойлгоод хэлэх юм бол нэрээ гоё басна тий. За энэ надлаа өнөөдөр зовлон бэрхшээл тохиолж байгаа ч гэсэн энэ өөрөө эргээд энэ чаленж маань эргээд надаа сургамж авчирна. А энэ сургамжаас үүдэд миний амьдрал цаашаа улам илүү болно ч гэдэг юм тий. Иймэрхүү байдлаар юмыг ойлгоод явах юм бол илүү одоо асуудалт илүү одоо бодлоор харж чадна. Ухаалаг аа тий. Хандлагад аюу хэрэгтэй байна. Тэгэхээр ядчил буддын шашныхаа яг тэр их үндсэн яг юу хийсний бас нэг судлаад үзчмээр л юм шиг үү, тий. Христийн шинж гэсэн юм л дотор аюу болон гой гой сургаал дүүлгэрүүд аюу гой гой философи байдаг шүү дээ. Буддын христийн хоёрын тавцдаг аюу болон юмнууд байдаг тий. Түүхүүд нь тийг зарчим аа гэхдээ үндсэн зарчмын хувьд шал өөр шүү. Хүмүүс ингэж яриад байсан юм лээ. Буддаа Христ хоёулаа л яг нэг юмний төлөө явдаг юм аа гэдэг. Зүгээр яг жижиг деталлуудын харуул тийм шиг мөртлөө яг бүр зарчмын том юм ярих юм бол шал өөр бүр шал хоёр өөр. Хоёр өөр философи яваад байгаа гэж байна. Шал өөр хоёр шүү дээ. Одоо жишээлбэл буддаа чи атеист religion гэж аа мэл та. Атеист гэдэг нь бас аа гэдэг чинь байхгүй гэсэн үг шүү дээ тий. Тэ гэдэг нь болохоор бурхан буюу нэгхэн цорын ганц бүтээгч одоо тийм ийм хүч ингэж байдгаа гэдэгт итгэдэг тийм одоо тийм бурхны гэдэгтэй гэж хэлээд байгаа байхгүй тийм атэй атеизм гэдэг чи одоо ямар нэгэн тийм агуу хүч одоо байдаггүй гэж боддог гэсэн үг шүү дээ ер нь л тийм атеист religion гэдэг нь ямар нэгэн бурхангүй тийм бурхангүй шашин хоосон чанар гэдэг тийм ерөөсөн ямар ч тийм бурхан болохгүй Юу гэсэн бурхан бурханы тухай бурхан гэдэг үг чөө дээр нэг би бас нэг ламаа сонсон чи санскрит үг юм бэ хүн гэсэн үг гинэ санскрит үг гэдэг яг энийг энийг гэхдээ чеклэр хүмүүс хэлгээд тэ яг энэ мэдээллийг бас чеклэр нэг лам надад дээр мэдгийг хэлжсэн бас яг энэ буддийн философийн задлж ирдэг нэг лам байсан л та тэгээд яг бурхан гэдэг чи өөрө хүн гэсэн үг шүү санскрит тэгээд нэрэл бодоодсэн чи яг Буддын шинж чинь буддаа бас нэг удаа нэг ингэж сурахсан байдаг. Хэрвээ чиний гэгэрх зам буддаа тааралдах юм бол тий тэрийг шууд тэр газарт нь алаарай гэж хэлсэн байдаг. Гүр аюу сонио. Нэг тийм юм. Тэгээ юу гэсэн үг юм бэ гэхэлэр би тэрийг аюу олон хүнээс дараа асуухгүй яг юу гэсэн үг юм бэ чинь тэгээ ямар утгатай юм бэ тий гэсэн чинь хүн болгоны гэгэрлийн зам нь өөр өөр байд юм аа. Тий хүн болго өөр өөр рүү гэгэрэн тий заавал яг буддаагийн явсан зам зүг гэсэн үг шүү дээ. Сэтгэлдэг явсан зам зүг гэсэн үг шүү. Хүн болгоны өөр явсан зам нь өөр гэгэр шүү гэдэг санааг л илэрхийлсэн. Илүү өөр өөр байгаар гэдэг л гэгэрлэр өөрийнхөө рүү хөрөөр гэдэг л санаа байсан юм шиг үйл би зүгээр хэд хэд үнээс асуугаад үзсэн чинь тэ. Гэт мэд чинь тэгэхээр зөвхөн муддагийн одоо аргал зүг гэсэн үг биш. Өөр аргууд байж болно гэдгийг л ингэ амар хөө нээлттэй тавьж өгсөн байхгүй тийм. Ерөөсөө л цаад утхын та
та өөр өөрийнхөө амьдралыг тал өөрчлөн, та өөрөө өөрийнхөө эцсийн шийдвэрийг та өөрөө л гаргана. Та өөрөө бурхан, та өөрөө энэ амьдралынхаа эзэн гэдэг л юмыг цаагаараа хэлээд байгаа. Тэрнээс биш бурхан гэж карма гэдэг юм наадсан шүү дээ, тийм. Тийм. Би өнөөдөр хийж байгаа сонголтынхаа үр дагаврыг маргааш үргэлж шүү нөхөр минь гэдэг юм баггүй тийм. Манайхан ч бүр ингээл хойд наснаас болол явдаг тийм. Яг энэтэй айлан карматай айлхаа ойлголт бас христийн шин дээр гардаг байхгүй юу? Тарын түүнийгэ хураана гэдэг нөгөө Иесус 12 дагалдагчтай нэг тийм сургаалт үлдгэр ярьж өгдөг шүү дээ. Энэ чинь бас л карманы тухай ярьж байгаа байхгүй тийм. Тэр ламд очиод хамгийн эцсийн шийдвэрээ асуугаад байгаа ч гэсэн та юу хийж ийн эргээгээд тэр асуусныхаа үр дүнг та өөрөө л үзэж байгаа юм зүгтэй тийм. Тэгээ анализ хийж яхаг анализ хийж тэрэн дээр бодит дүн шинжилгээ гаргаагүйхээ үр дүн эргээгээд амьдрал дээр өөрөө л үзэж байгаа. Ингээд инхээр бас ингээд бүхэл юм ингээд тойргороо ингээд өөр дөр нь буцаж ирээд байгаа гэдэг философиг л айгуус ойлгороо тийм. Тийм тийм. Одоо зүгээр л кармаг л ойлгочиход тэгэл хүн юрн бусдад гим хийхэ болчихлохгүй тийм. За би өнөөдөр ямар нэг муу юм хийлэхэд энэ чинь үр дүн нь өөрөө эргээд нактэр муугар тусшулхгүй тийм. Энд чинь зүгээр заавал шашинчихгүйгээр зүгээр ингээд ингээнер бодход ч гэсэн тийм л үст тийм. Чи хэрэв өнөөдөр хин нэг муу юм хийгээд дараа нь эргээд тэр хүн чамд одоо тэр хүний тус ч юм уу тийм. Эсвэл бол тэр хийсэн юм чинь ингэж явын явсаргаад ингээд эргээд чам дээр ирдэг ч юм уу тийм. Айгүй маш ингээнер бодход тийм шүү дээ. Өнөөдөр одоо чи залхуурлыг тариал өнөөдөр чингөө чи залхуураа зүтгэн бол маргааш мөнгөхгүй л хань карма ахгүй юм зү. За тэгэхээр энийг сонсож байгаа усуд бас чи битээрээс бас асуухыг хүсч магтдгүй. Яг үүндээ амраа юу шүтдэг юм бэ? Тэгээ амраа юу шүтлэгтэй юм уу? Төвшөө юу шүтлэгтэй юм уу? Бас энийг бас нэг бурхан шашинд итгэдэг ч юм уу эсвэл шүтдэг тийм усуд гэж магтдгүй штэ. Тэр өнөөдөр амраа яг юунд шүтээж юунд итгэж үнэмшиж явдаг юм бэ? Тэрнийг нэг хэлэхгүй юу те? Би бол бараг 6-7 жил хав христийн шашинд тавьсан христэд итгэдэг те. Христийн одоо библийг аягүйх уншиж байгаа. За тэгээд дараа нь болохоор би энэ нэг өөрийнхөө энэ үзэл санаатай танилцаад одоо энэ либерал үзэл санаатай танилцаад өөрөө дотоод зөрчил үүссэн л те. Нөгөө либерализм ч өөрөө нэлийн объектив байхыг шаарддаг, рационал байхыг шаарддаг. За тэрнгүүт ч нөгөө христийн шин бол илүү итгэ гэж ярьж байгаа шүү дээ. Итгэ те. Чи заавал харалтгүй чи итгэх хэрэгтэй. Тэнгүүд энэ чинь ингэ зөрчил үүсээд тэгээд би бол ерөнхийдөө нөгөө илүү нөгөө рационал юу бас сонгосон. А гэхдээ би христийн шинд бол хүндэтгэлтэй ханддаг. А бас түүлийн буддын шашныг бас айгүй сонирхож байгаа. Одоо энэ Ошо болоо одоо Ошогийн тайлбар одоо Непкогоос гаргасан агностикийн гээ гэд Ошогийн янз бүрийн номнууд дээр хэлсэн тайлбар үүдтэй тэр мэрийг уншаад байгаа. Тэгэл бас мэдээж бүрэн гүйцэд бол ойлгосон гэж хэлэхгүй. Гэхдээ ямар ч хэсэн ядаж нэг анхан шатны те ер нь бол карма гэж юу юм те. Тэгээ энэ зовлонгоос ирэх амьдрах талаар бодтоо юу гэж хэлсэн юм бэ ч гэдэг юм те. Энэ философи л ойлгох гээд байгаа шүү дээ. Тэрнээс шүтгэхэд байгаа юм бол биш те. Ер нь бол бодтын шишний заавал шүтэж өрөөлд ямар нэг бурхан мурханыг шүтээх шаардлагагүй юм шигсэн гэж байна. Буддаа гэж гол хэлэх гээд байгаа юм тэр өөрөөх нь тэр үзэл санаа философиг л ойлгох нь айгүй чухал юм шигсэн гэж байна. За миний хувьд болохоор би бас ингэж боддөг юм аа. Гэхдээ чи бас энэ дээр өөрийнхөө бас бодлыг бас хэлж болно, хэлэхгүй ч гэж болно. Тэ. А би болохоор ингэ гэдэг хэрвээ намайг чи ямар нэгэн энэ олон бурхтуудаас ямар нэгэн бурхтыг шүтгээд ямар нэг юмыг шүтэх юм бол би бол нэгийг ч шүтэхгүй, а зүгээр би бол хүндэлч чадна. А хэрвээ ямар нэг юмыг чи шүтээ гэх юм бол би одоо намайг энэ хорботлох хийдер би болгосон, намайг энэ төвшөө гэдэг нь би цогц энэ бүгдийг хэвлийдээ би болгосон эцэг ихээл би шүтэх ёстой болов гэж би боддгийн. Гэтэ энэ бол зарим улсуудад одоо хүүхдүүдээ зарим нэг улсуудад одоо ойлгохдохгүй байж магадгүй, эсвэл хүлэн зөвшөөрөхгүй ч байж магадгүй. Гэтэл хамгийн шүтэх ёстой хоёр зүйл бол энэ эцэг их юм бол яг гэдэг чамайг бүтээсэн учраас хэрвээ тэр хоёр хүн байгаагүйсэн бол уучлаарай чинь хорвоод юуч биш байх байсан гэдэг. А хэрвээ ямар нэгэн философик дагаа инэ тэр гэх юм бол би боддөг юм аа. Энэ Монгол ардын энэ зүрдцэн үгийн энэ цаад хэлэх гээд байгаа философиг л уншиж судалж дагах ёстой юм шиг санагц. Энэ бол манай монголчуудад бүр ингээд энэ бурхны номноос илүүтэйгээр энэ Монгол ардын зүрдцэн одоо чинь эзэн хичээвэл заяа хичээнэ гэж. Гэхдээ ямар амар хэлээвэ те. Уу ингээ бүх юм ингээ базаад хитгүү хөлбөртэй манай монголчуудын одоо зарим нэг одоо бүр тэр дундаа сүлүү юм бодох дургу байгаа усуудад бүр ингээ дэндүү ойлгомжтой хоёрхан хөлбөрт багтаагаад гурван хөлбөрт багтаагаад энэ амьдрлын мөн чанарын утга учирыг хэлцсэн болов уу гэж би бодд.
гэдгэн штэ. Би бүр энэ одоо энэ гадаадд ирээд энэ Шведэд ирээд энэ амьдраад энэ монголчуудын зүүрц зүүгнүүд ингээ заримдаа ингээ бодоод хаа. Яг хэлчихэ. Тэ? Яг нэг орой руу орж ирч байна. Бүр ч гэсэн ёк гэд ороод ирж байгаа юм чи бүр яг хилцэн байгаа шүү. Тэ, ажил хийвэл дуустал, давал хийвэл давс хийвэл уустал итэр гэдэг чинь. Хэ, базар байна. Энэ үгний үгүй яаж бодохороо. Тэгэхээр манай Монголын энэ арт түмэн, ардын зүрц зүү гэдэр чинь бүр цаагуура энэ амьдралын философиг зүгээр л утгаар нь хилцэн санагдсан. Тийш үү, тэ? Тэ. Энэ тал дээр чи юу гэж бодож бодож байна? За яг ихэд нэг шүтлгийн талаар ярих гэж бодож байна. Би бол яг үндэ юу ч шүтэхгүй гэж бодож байна, тэ? Яг магадгүй тэр нь манай аав ээж хоёр ч биш магадгүй. Гэтэ би бол чамаг хүндэлж юм л да. Аав ээж. Ер нь бол манай монголчууд ч яг эцэг гэхээ маш их хайрлаж дээдлдэг авт түмэн шүү дээ. Тийм ч учраас ер нь маш олон дунд дээр эцэг гэхээ шүтэх тухай, тэ? Хүндлэх тухай маш их юу гэдэг. Аа тийм. Ер нь бол яг би хүндэлнэ. Түүнээс би ер нь ямар нэг юм шүтэх шүтэн гэдэг чинь өөрөө ингэ нэг буруу зөв сонио ойлголт тийм үг багхгүй юу. Тэгэхээр тийм талаас нь бол аль болох ер нь юу ч шүтээд хэрэггүй юм шиг санагдтыг надаа. Аа шинжлэх ухааныг ч гэсэн битгий шүт гэж би боддیں۔ Зарим тохиолдолд нэг хит нэг юм шинжлэх ухааныг шүтсэн нэг тийм хандлага байдаг шүү дээ. Тэхээсээ илүү тэнд ерөөсөө тэр нэг фармалогикийн хоол тэр юмудаа аргачлалуудаа л байна ашиглаад явуулах илүү зүгээр юм шиг санагддаг юм. А мэдээж би бол эцэг эхээ маш хүндэлдэг. А бас нэмэх нь тэр хоёрт бас хилж байгаа цаг үед заримдаа эргэлздэг. Манай үеийн стилизмын үеийн бүтээгдэхүүнүүд учраас заримдаа буруу зүг юм ярина. Гэтэ тэглээ гэдэг тэр хэрэг үгүй яддаг ч юм уу. Юу бол байхгүй. Тий. А тий. Тэгээд ер нь бол тий шүтэн гэдэг чинь итгэхтэй ямар нэгэн зүйлд итгэж үнэмшигтэй холбоотой л та. Тэгээд Ницшиг надад нэг айгүй гоё үг санагдаад байдаг. Фридрих Ницше гэдэг философч байсан шүү дээ. Ницшиг итгэл гэж юу вэ гэдээ хэлсэн үг гэдэг байхгүй. Итгэл гэдэг бол юу үнэн байхыг мэдхийг хүсэхгүй байхыг хэлнэ гэдэг. Тэр амар үнэн хөгжсөн. Нэрэлж үздэг тийм. Би надад ч үнэн үнэн худлаа мудлаа хамаагүй зүгээр би итгэе. Чамд итгэж чинь дээ. Чи худалч байна уу үнэн ч байна хамаагүй би чамд итгэж чинь гэдэг л үг шүү дээ. Тэгэхээр ямар нэгэн зүйлд яг шүтгээс илүү тэрнээ эргэлцээд тэгээд нэг тийм өөрийнхөө тэр ойлгодог ер нь бол бас нэг ийм үг байгаад байхгүй би өөрийнхөө ойлгодог зүйлд итгэж тэ өөрийнхөө тайлбарлаж чадчихагаа зүйлийг үнэн гэж боддог ч гэдэг юм уу тэгээд нэг тийм үг байгаад байгаа ч тэ тэр л илүү айгүй одоо мухар сүсэг мэсгээс жоохон хол байх үг юм шиг санагддаг. За тэр Монгол ардын зүрц зүг мөгдөр бол би бас яг санал нийлж ин мэдээж тэр дотор бас ингээд жоохон одоо хуучраад одоо уул болцсон өгнүүд байгаа шүү дээ. Одоо чинь эмхтэн үний үс урт ухаан бүгэж гэдэг юм уу те. Гэх мэдчлэн бас ингээд хайр гээл. Тийм. Гэхдээ яг өвхөн дээр цаад утхыг ингээд бас бадах хэрэгтэй шүү. Тийм тийм тийм. Гэх мэдчлэн одоо яг зүгээр ингээд орчин үедээ бас хөл нийлэхгүй өгнүүд байгаа. А дээр нь одоо яг чиний хийсэн те. Ажил хийв дуустал, давс хийв дуустал гэдэг бол энэ бол бүр хит энэ бол тэ одоо юу гэдэг тий бүх цаг үеийн шилдэг үг багхгүй тий ямар ч цаг үед социализм байна уу капитализм байна уу ямар ч үед л хүчинтэй байна тий эзэн хэвэл заяа хийчихнэ гэдэг чинь бас л одоо юу гэдэг тий шалгарч одоо нэг шидэвэр гэдэг шүү дээ тэр шиг л тийм бүр ингээд шалгарсан тийм үгнүүд байгаа. Тэгэхээр тэр үгнүүдээ бид нэр аваад тэгээ тиймэрхүү бүр шалгарсан ямар ч үед яг үнээр байж идэг тэр үгнүүдээ аваад харин одоо бас цаг үеийнхаа нөтэ таархаг үйлцэндээ одоо хүүхдийг барцтыг гаргах хэрэгтэй гэдэг юм уу те эхнэр илжиг хоёрыг сартаа нэг удаа зодж ивэл зүгээр мүгээр идэр гэдэг бас тийм бас хуучинс өгнүүд байгаа шүү дээ тийм өгнүүдээ гоё хийгээд тэр нэг би бол ингэж боддог байхгүй дээр надад нэг хүн ярьжсэн одоо энэ соёл гэдэг чинь соёл уламжлал гэдэг чинь өөрөө юм солир шиг үү гэдэг юм нэ аха солирны ингээд уртл нь айгүй ингээд гэрэлтэй. Тэгээд хойтол нь ингээд бүдгэрэд ингээд явж идэг шүү дээ. Солир урд хэсэг нь ингээд гэрэлтэй ингээд хамгийн урдтаа явж идэг. Аа тэгээд хойтлын хэсгүүд нь бол ингээд хаягдаал, гээгдэл ингээд алга болол явж идэг шүү дээ. Яг тэрнтэй адилхан соёлын ч гэсэн авах хөстөө хэсгээ аваад хаях хөстөө өмнөд нь тухайн цаг үеийнхээ шалгуурыг үнэхээр хангаж чадахгүй бол хаягдаал явах хөстөө гэж боддог. Тэгээд би бол бас тэр Монгол соёл уламжлалтаа бол бас туртаа манай Монголын маш агу агу
лаглаг үгнүүд зөндөө шүү дээ. Одоо энэ амьдрал ахуй толботой зүгээр энэ юун дээр зүгээр ажиглалт дээр суурлаад энэ энэ үгнүүдийг гаргасан байгаа юм л да. Айгу тийм одоо юу гэх юм бэ? Тий. Одоо миний тийм айгу практик дээр суурилсан тийм үгнүүд байгаа юм л да. Тэгээд тийм ч учраас бас айгу олон үгнүүд нь яг он цагийн юг шалгуурыг даваад яваад байгаа шүү дээ. Миний харж байгаа. Мартагдахгүй тий. Би мартагдахгүй тий үнэн нь. Үнэн байгаад. Үнэн хэвээр байгаа. Тий одоо яг толгоор ороод ийм үнэн байгаад байгаа байхгүй тий. За тэгээд энэ сэдвийг яагаад сонгож бас ингээ оруулсан бэ гэхээр яг энд ирээл яг энэ шивэдэд ирээл хамгийн бас ингээ ойлгож авсан нэг зүйл бол ерөөсөө мухар сүсэг энэ шашин шүтлэг гэдэг улс эх орныг мөхөөж болдго юм байна. Улс эх орныг бас ингээ авраад үрд бас те цогцлон бүтээгээд маш хатуу бих байлгаж ард түмнийн шүү дээ хамгийн гол нь болдго юм байна гэдгийг бол аягүйсан харсан. За одоо энэ сирэс одоо дөрвөж ирж байгаа. Одоо энэ бусад орнуудаас дөрвөж ирж индэг сайхан амьдралыг хүсэж байгаа дайнд ажинтай байгаа орнуудын ерөөсөө цаад яага байлтцсан, яагад хоорондоо муудалцсан мөнгнөөс болоод үхэр ерөөсөө энэ өөрсдийн үзэл бодол, өөрсдийн шашин шүтлэг энэ бүгдээ хамгаалах гэж тэрнээс бол зөрчилдөөн үүсэж тэрнээс болж энэ бүх юмнууд нь болж ингэж одоо улс их орон бас байхгүй болдық. Тэгэхээр энэ тал дээр манай монголчууд бид маш ухаантай, маш зөв байхгүй болоод эргээгээд энэ мухар сүсгээс болж энэ шашин шүтлэгээс бол бид нар өөрөө өөрсдийгөө өөрсдөө алдаг ийм одоо юу харсан шүү гэдэг хэлэх гээд байна. Зөв байна. Ер нь наад чи цагаачд бол нэлээ их байна уу тий? Өө ерөөсөө л аимшигтай шүү дээ. Одоо ингээл ороо орноос хурж ирсэн цагаачд ингээ байна. Би үр тэрийг бүр айгүй ярих дуртай шүү дээ. Одоо ингээд гоо ярих ч юу ах ингээ сирэс би нэг тэр сир залуутай хамт амьд юу ажилддаг байхгүй юу? Аа. Тэгээд нөгөө бид нар ингээ монголчуудаараа нөгөө мэдээ үзээд ингээ те ингээд бэс чи тэр сир залуу ингээ хараад лсэн байхгүй бид нар ингээ утсан дээр мэдээ үзээл тэгэл ингээ ян зүрээ бид чи ингээ л манай мэдээгэр чи нөгөө нэг хэл хахвал авилгал мавилгад гэл ингээ яриа лсэн тэгэл бид нар мэдээ үзсний дараа гэл амар бохимдцгаагаад монгол юус явахгүй нэ энэ тэрэ гэж гисэн чи нөгөө сир залууч тэгсэн байхгүй танаа мэдээ юу гэж гисэн чи тийм гисэн чи ямар гоё юм бэ гэж гисэн чи юу гоёгаа зүгт бо стресс штэ гэсэн ч үгүй танаа мэдээг би сайн хараад нэгч бөмбөгдөлт нэгч дайны талар мэдээ гарсангүй тэр нь надаа үнэхээр сайхан санагдлагч байхгүй тэнгүү чи бид нар ингээл дотор ингээл бодож байгаа байхгүй яг бид нар яг өнөөдөр зовлон яг юу вэ те тэгэхээр тэр өнөөдөр эх орноо алдчихад ингээд яг хүний нутагт ингээд яг үдэ айлд ингээд толгой авчулах гал байж байгаа байхгүй тийм штэ те тэгэл ерөөсөө тэдний мөргөлдсөн энэ юу чинь ерөөсөө энэ нөгөө шашин шүтлэг үзэл бодол энэний л ус суур байгаа хөөх хамгийн аимшигтэй тийм тий. Тэр энэ Францын сэтгэгч Вольтер гэж байсан шүү дээ. Одоо манайхан Вольтер гэдэг. Тэрний нэг хэсэг үг байна л да. Мухар сүсэг бол хүн төрөлхтний хамгийн аимшигтай байсан юм аа. Энэ хүн төрөлхтнийг харанхуу бүдүүлэг байлгаж ийсэн хүн төрөлхтнийг нэг бие биенээ алгуулж ийсэн тий. Жишээлбэл одоо айгүй олон том том шинжлэх ухаанчид гарч ирэл нөгөөний дунд зооны үед чи дэлхийн нарыг тойрдог юм байна гэж хэлээл цааслуулан галтчихсэн шүү дээ. Дэлхийн мэдчлэн ингээд эн чинь өөрөө ингээд хүн төрөлхтний энэ соёл иргэншил энэ их тайван байдлын эсрэг зүйл биш үү гэдэг яг удам харуулад байгаа юм л та. Тэгээд олон философичд хэлж байгаа юм л та. Бас нэг Монголын философч Бачуулан гэдэг философч байдаг шүү дээ мэдгүй юм. Бачуулан философч нь бас нэг хэлжсэн юм уу? Үнэн тогтоогдоогүй мэдлэгт хүчтэй гэснээр хүн мухар сүсгтэй болд юм аа. Өөр ямар ч үр дүн гарахгүй гэж тийм. Нөгөөний итгэл гэдэг байгаа чинь байхгүй тийм. Үнэн мэдлэг шаардлагагүй юм. Маш хүчтэйгээр итгэх тэр процессыг л одоо процесс чинь л өөрөө мухар сүсгийг бий болгоод байхгүй тийм. Одоо ч гэсэн муухарлаж зүтгэж муухарлаж шийдвэр гаргая гэх юм бол ерөөсөн мухар сүсгээр л гаргаал гэж л миний философор бол тэгж хэлэхээр байна. Тийм ээ. Яг зөв шүү. Наад чи яг юм байна. Тий. За. Ямар ч фактор төрөхгүй тийм шүү дээ. За одоо тэгэхээр энэний талаар бид хоёр бол өөрсдөө хүзэл бодлыг бас нэлээн ярилцлаа. А тэгээ энийг сонсож байгаа ямар ч улсууд бай, залуу улсууд ч бай, хөгшинч бай, эмэгтэйч бай та бүхэн минь энэ тал дээр яг бид хоёрын ярьсан тал дээр өөрсдийнх нь үзэл бодлыг өстө чөлөөтэй нин уугүй илэрхийлээрэ энэ зөв буруу ялах гэж
мохор сүсэг гэтэгдэг юу яах гэж ярилцсан. Тий. Нэг гоё ингээ маргалтаад нэг ингээд энэ сэтв чааша хөгжөөд а тэр дундаас тэр олон маргалцсан усуудын үзэл бодлоос энийг сонссон тэрийг уншсан усууд маань нэг түгнэлтэнд хүрээсэ. Тий. 3 4 жилийн өмнөстэй амар маргаар уншсан. Миний Facebook дээр чинь бараг 4-500 коммент төр нь бол яг тэр үед мохор сүсэг бас амар хүчтэй байсан та ингээд нэг эмхтэй ам амнаас ингээд бурхнаар бөөлждөг болчихлоо гэвэл тий хүн бол итгээл тий тэгэхээр бүүн бүүнэр бол ерөөсө бүүнэр чинь бүр борооны дараах мөөг шиг үсэн одоо бас ч гэж гайг болчихд нь одоо бол илүү юм намжмал байт яг тэр үе яг хөөсрөлтийн үе юм бөөгийн хөөсрөлтийн баг миний иргэн төрний баг надаас ч ихсэн баг бөө болцсон шиг санагдал ерөөсө жоохон жоох өгчөв чи би бөө болцсон гэж яваал гэсэн. Тэгэл архитектор бол айгүй хэвчээс. Тэгээд тэр үед айгүй том хилцэл өрнүүлээд бүр хуйлцсан үндэсний хүрээлэн дотор хүртэл мохор сэрсэг болж ба Монгол улс мэсгээ хилцэл өдр хийгээл ярьж ирсэн. За. За одоо дараагийн бас нэг чухал сэдв. Би энийг бас амралтаагаар ярих гэж сонгож авсан. Би өөрөө чамтай ярих гэж өөрөө маш чухал чухал сэдвүүдийг сонгож авсан. Тэ. За одоо нэг юм нь юу вэ гэхээр яг үндэ ингээ яг сүүлийн 5 жилиг бол би мэдхгүй байна. Яг үстэнд амжирахгүй байгаа учраас. Тэгтээ бол ингээ сураг ажиг сонсоо ингээ хүмүүстэй ингээ ярилцаад ахаар миний үед байсан тэр байгаа байдал яг байгаа юм болов. Яг гэхээр хүмүүс одоо амраг төвшөөг тэ манай монголчууд маань эд хөрөнгө өмссөн зүйлсэн юу эдэлж хэрэгэлж чинь тэр талаар нь дүгндэг тэр хүнийг үнэлдэг болчихжээ. Намаг байхад л ота байсан энэ байга байсаар л байгаа юм байлээ. А би энэ шивэдэд хүрээд ирсэн чи уучлаараа төвшөө юу өмссөн ямар ажил хийдэг нь энэ усуудад ямар падлиг чалга. Тий. А тэгэд би янз бүрийн усуудад харьцахад намаг энэ хүм харин намаг ямар усаар нь харж байгааг нэггүйрт Аз гэдгээр нь харин харьцсан. Хоёрдугаарт Монгол гэдгийг мэдэх юм бол Монгол гэдэг талаас нь хүмүүс хань. Тэрнээс би тэр ноорхоо уцтаа байна уу? Би машингөө нийтийн тээврээр явдаг байна уу? Хогийн утас барьсан байна уу? Тэд нар ч өстө падлиг чалга. А тэгэл яг үзэл бодлоо ингээд солилцоол ингээд. Тэг хүн өөрөө яг тийм усуудын дунд ороод ирэхээр ямар ч хүнийг яг тэгжэл харьцаа. Тэгэд таа чи нөгөө би бүр тийм хүнтэй таарч ирсэн шүү дээ. Зүгээр нэг жижиг юм юуны одоо нэг жижигхэн сүшиний газар идний хааны хүү орж ирээ зүгээр сүши аваад тэгээд тэр хүү хааны хүүхэд байж тээ тэгэл зүгээр ингээл ховцтай тийм тэгтээ манай өнөөдөр ерөнхий сайд ч юм уу эсвэл нэг ерөнхийлөгч ч юм уу зүгээр нэг цайны газраар ороод ингээ өдөр тутмынхаа хоолыг ид тэгээд тэрийн ард түмэн ч гэсэн ингээд зүгээр ингийн үзэгдэл болгоод авч тэр хүн гэдэг утгаар нь олоод харчиж тээ тэгэхээр чи энэ тал дээр ямар байр суурьтай байдгүй чиний ихлэ бодлыг сонсох гэсэн. Ер нь тэгээд нөгөө нэг одоо шин Орс гэдэг нэг ойлголт өгдөг штеп. Тэ шин Орс гэдэг шин Орсын тухай өнгөө өгдөг штеп. Яг тэр л ихгүй ерөөсөл. Манайхан чи ер нь нэг тийм одоо ер нь би бол зүгээр тэгж бодож жоох юм үзег хүмүүсийн зан юм даа л гэж. Тэ юм үзег үү а дээрэс нэг тийм нэг одоо юу гэдэг бусдаас айгүй хамаарч амьдэрдэг хүмүүсийн тийм ер нь тэгээд ер нь үе надаа ямар хамаа байсан би хүмүүс намайг юу гэж хэлгэлдэг гэд бодоо явж идэг хүмүүсийн хувьд тийч нэг асуулт биш байхгүй тийм энэ нэг хүн гоё жип ч юм уу гоё хүмүүсэл өө ямар гоё юм бэ гэд тэгээд цааш явдаг байхгүй тийм тэгээд нэг шүтээл ээ бурхан минь нөгөө тийчэн одоо юу гэдэг тийм ланд 200 лексус авчиж мавчч гэд тэгэхгүй байхгүй тийм Монгол хүний нэг тийм Монгол хүний ч биш юм билээ. Ер нь нэг тийм жоохон ядуу буура орнуудын ч юм уу тий. Бас дахиад нөгөө боловсролтой холбоотой. Боловсрол жоохон муутай орны хүмүүс ажиглагддаг тий. Одоо чинь Америкт ингээ хараад өнгөрсөн 100 ингээд би чинь бараг сар гар болсон л та. Хин хамгийн ганга алт гэсэн шидийн зүйлс нь байна гэхэлэр Орсууд тийм баа. Ер нь ажиглаад тахад Орсууд айгүй бенз мэн зомж айгүй тийм гангарх тийм хандлагатай дээ. За тэгээд гэхдээ мэдээж бүх гэж байгаа юм шүү. Одоо энэ расист утгаар яриг шүү тийм. Ерөнхийдөө хандлага нь хар арьстай хүмүүс илүү их тийм юутай байт юм л юм. Тэгээд би ингээд хүмүүсээс ингээд тухай бит чинь хурлаар явж ирсэн. Ер нь ингээд Америкт байгаа хар арьстуудын боловсролын түвшин ер нь тийм эдийн засгийн байдал нь ямар байдгийг юм бэ гэсэн чинь ерөнхийдөө бас мэдээж цагаан арьснуудаас нэлийн доогор байдаг юм байна л та. Тэгээ яг тийм хүмүүс донд одоо ингээд хар арьстай хүмүүс гэсэн чинь ингээд том том гинж, алтан гинж зүгцэн тий. Ингээд том том бүгчнүүд зүгцэн тий. Ингээд амар ингээд тэгэл машин чинь ингээд
жоох мөнгө зөнгөт болчихсон гутал ламборжини ламборжини ингээл айгу үнэтэй үнэтэй машин авал үнэтгэл юм ээ. Тэгээд ингээд Монголд ирсэн чинь бас манайхан нэг жоох юм харуулгүй манайхан чи бүр ийм хүмүүс байдаг гэж шүү дээ. Арта байргу мөртлөө ланд 200 тонн байдаг гэж Монгол бүр. Ээж аавандаа амьдрэх мөртлөө ланд 200 тонн байдаг гэж. Тийм тэгээд би бүр гайхаад тийм. Тэгэд би сая FM-ийн нэвтрүүлэг сонсож байхгүй FM-д. Тэгсэн чинь үгүй яах вэ ингээд олонны газар явж байгаа юм чинь бас өстийнхөө хүндэтгэл бас цэвэр цэмцгэр болцох хэрэгтэй гинэ. Үгүй тийм байхгүй тий. Тэгээ би бол ерөөсөө тэрийг ойлгоогүй. Тэгээд юм чинь ер нь ямар ч байдалтай явж болно шүү дээ тий. Одоо жишээлбэл ингээд би өдөржингөө ингээд цахилгааны монтаж барилгатаа ноцолддог юм бол одоо байнга цэвэр цэмцгэр болцтой өнгө дүүл хэцүү. Жишээ нь тий. Тэгээд ер нь байнга цэвэр цэмцгэр болцтой өнгө гэдэг чинь өөрөө айгүй цаг зарцуулна шүү дээ. Мэдээж тэр чинь уг нь хой тий цэвэрхүү хувцастай байх одоо байнга ганган байх тий байнга нүрээ будцсан явах гэдэг чинь өөр айгүйх цаг хугацаа шаардсан асуудал шүү дээ. Нэг эмэгтэй одоо нэг нүрээ будхад бол доотлон 30 мянга болж байгаа. Тэр чинь одоо ингэ маш их цагийг зарцуулж байна шүү дээ. Тэгээ орой тэр чинь арилгахад бас ойролцоогоор 30 мянга болж байгаа тий. Тэгэхлээр чи ингэ ийм их цаг зарцуулна гэдэг. Гадны орнуудад бол эмэгтэйчүүд нь ингээл жоохон таймл өстэй. Нэг нүүр мүрэ боддог. За үсрээл нэг самуусаны дэрвэлгүүд дэрвэлдэг. Бүр ингээл ингээл шаардсан юм шиг ингээл нүүр мүрэ ингээл явдаг шүү дээ. Гэх мэдчлэн нэг иймэрхүү юмнууд харагдаад идэв. Тэгээд ер нь жоохон юм үзээгүй хүмүүс ихэнхдээ тэгэж нэг бусдад ингээл тий өөрийнхөө нэг юм мөнгөтэй юм шигээр тий ингэж жүжиглдэг. Тийм юм бол маш их түгээмэл ажиглагддаг. Одоо би бүр заримдаа өөрөө тэр дүрт нь тогтсон явж байгаа. Гэхдээ би харцсангүй нөгөө хүмүүс намайг юу гэж бодох вэ гэж боддгоо. Хүмүүс хүн шүү дээ. Тэгэхдээ бас заримдаа цулэрцэн. Тэгээ би өөрөө бүтцэх төстөхгүй юу солирж байна гэж байна. Тэг хүмүүс намайг амар гайхад энэ зүгээр чи ч одоо ямар сонир хацаарч байгаа юм зүйл юм гэдэг би тоодчих. Аха. Би зүгээр өөртөө л ихтэйхэн байл дээ. Тэгээ кэт өмсүүл урахаа чинь өмсүүл явж байгаа надад гоё өгдөг. Тэгээд өөрийнхөө дуртай юм бодолт нь бодолт нь үсэр. Рикен Морти зортой өмсөх юм гээд гоё өгдөг. Тэгээ хамгийн гол нь энэ үзмжээр энэ үзмжээр хамгийн гол нь тухайн хүнтэй харьцаад энэ үзмжээр нь юу өмсч юу идэл чинь гэдгээс нь хамаарч одоо нөгөө янз бүрийн одоо ажил бүтээгч гэдэг юм уу тиймэрхүү уулзалт муулзалтан дээр нөлөөлөд байл та. Тэр нөлөөлөл нь Монголд бас байсаар л байгаа энэ хүчтэй хэвээрээ л байгаа юм л та тий. Тийм бас тийм нөлөө байдаг юм шиг. Гэхдээ бас нөгөө тухайн хүнийхээ чадвараас хамаарч байгаа шиг байна. Бас одоо жоохон чадвар муутай хүмүүс бол хүнд их гоё харагдах гэж хичээ. Зангаа манга зүгэл амар үнэтэй юм шиг цаг маг зүгэл тий. Ингээд нөгөө дотор нь юм байхгүй агуулга байхгүй ингээд гадна талын хэлбрээр нөгөө нөхөр татах гэж шүү дээ. Ер нь ажиглаад тахад айгүй л чадвартай залуучууд бол ер нь нэг тийм байхгүй шүү. Нэг тийм хэлбэртэй. Гэхдээ тэр өгшөн чи намайг агуулга авахгүй бол гэдэг л хандлагатай байна шүү дээ. Чи надтай дийл хийвэл хийхгүй бол би чадна ажиллаа хийх нь бүтээдэг тий. Өөр юу аам бэ тий. Тийм хүмүүс бол зүгээр ингээд би 2-3 залуучууд зүгээр бие тамирынхаа офцтой очивол хүмүүстэй гэрээ мэрээ гээл ажлын уулзалт муулсандар очихдаг залуучууд гэдэг нь тэгэлгүй зүгээр энгийн офцтой. Заавал бүр ингээл амар үнэтэй ингээл юм гонж манж агаад бүр ингээл юм биш тэ. За мэдээж нэг телевизийн нэвтрүүлгийн нэвтрүүлэгт ороход бол бас одоо жирийн тайзан дээр гарах ч юм уу тэ. Гэтэл бас манай комедигийнхэн ч бас тайзан дээр үстэй яг л гудамжаараа гараад шүү. Гэтэл Америкийн комедиануд бол тийм л юм шүү. Зүгээр ингээд мангар том шоу хийж явахдаа зүгээр тэг хүүдийтэй цамт момцтой уранхаа үндэстэй хэртэй кэт мэттэй гарч ирэл юм ачаад ээ окей гэж баяртай гэж буучдаг юм байлаа. Тухайн хүнээс л хамаардаг шүү. Англи мэнгийн ч юм уу эсвэл зарим нэг комедиануд болохоор заавал ингээд костюм бичих гэж юмсуу. Өөрийнх нь тэр стил имиж яаж бүрдүүлж байгаас яаж мөнгө олдгоос нь хамаарч явах шүү байгаа. А Монголд бол нэг харин нэг тийм их хүлэмж гэдэг. Тэгээ нэг хитрхийн хэлбэртэх гэдэг. Нэг хиний үлээ нэг философи хийсэн үг гэдэг хэрэг. Ирүүл юм шиг харагдах нь чухал юм уу? Жинхнээсээ ирүүл байх нь чухал юм уу гэдэг гоё. Тийм. Ирүүл юм шиг харагдмаар гомсвол жинхнээсээ ирүүл баймаар гомсвол.
чи аюу гоё үгүй биз тээ. Мхм. Чи зүгээр хэлбэлтмээр байгаа мó эсвэл яг жинкнээсээ тийм байгаа юм байна уу? Мхм. Манайд бол тэгээ би зүгээр энийг илүү хэлбэрчлэлттэй яавал зүгээр жоохон жоохон бацаанууд бий чи нэг том том хөрвөл тийм аах гачаа. Тэгээ би одоо тэгээ тийм байлаа гэдээ би одоо тэрэнд нэг дургуур зар чи наадха полимер гэдэг үү тэгээ тэр хүний өөрийнхөө сонголт би бол зүгээр тэгж боддог. Би өөрөө л тэдний шиг биш байж үү тэгээ болчих чинь тий. Би угаас нэг хүмүүсийг тоодох байхгүй тэгээ ямар машин унах би ямар хувц мөх хүмүүс тэр бол нэг яадаг уу хамаардаг уу. За одоо хүмүүсийг бусдыг тоогоол тий эсвэл жоохон чадвар муутай ч юм уу нөхдөг жоохон тэгээд идэв юм шиг байна. Нэг юм гадна талаараа бусдыг татах гэдэг яг нэг доторх агуулгаараа биш нэг юм хэлбэрээр хүнийг татах гэдэг хэлбэрээр нэг гэрээ их гэж юм уу тий хүнийг хуурах гэдэг юм гэсэн үг шүү дээ ер нь бол тий та талаар бол хуураалаг юм шүү дээ ер нь тий хуурах гэдэг хутлаа ингээл болцоон дээр нэг баян юм шиг шааж ирсэн. Тэгээд тоо баригдсан шүү дээ. Тэ тоо болохгүй тэгэл 6 дахь болзон дээр тэгэл хоёулаа пешиний газар руу оргил уусан юм шиг юм уу гэж юм. Тоо болсаа яг мөнгөтэй юм шиг загинж болно. Тэгээд 6 дахь болоод чадахгүй шүү дээ. Эхнээсээ л байгаараа байцсан өөрт амар واخгүй тийм. Тэгэхгүй тэгэл эхнээсээ худлаа дүр хэсгсэн амьдралчтай. Өөрт айгуу тарамттай байц. Эхнээсээ тэгэл бодлоо. Тэгээ тийм чи бат тэр нэг юу юм уу үнэлээд юм гэж яриад байгаа. Тэг үнэлж байгаа хүмүүс тэг өөртөө яг харин тийм ээ. Тийм. Тэг үнэлж байгаа хүмүүс нь тийм хэлбэрийг яг агуулгагүй үнэл өөрөө бас хэлбэрийг юм шүү дээ. Агуулгатай юм бол тэр хүн ямар хэлбэртэй байгаа намаагүй. За өгшөн гой гончтой бай, тэг ойлголоо, гой цаг зүүц юм байна ойлголоо. Ажилла хийж чадах юм уу гэж хэл асан. Гэрээнийхээ үрийг илүүлэх юм уу? Юу хийсэн ордон дээр аль хэдийнээ үзэж хийх гэжтэй тийм. Тэгэхгүй тийм бижакийн хараал ажилд эсвэл унж ирсэн ланд 200-ыг нь хараад ажилд авч байгаа тэгэл тэр хүний л өөрийнх нь тэр хүн өөрөө бас яг тэр нөхрийн өрөөс нь дугаана л гэсэн үг шүү дээ нөл тийм. Тэгэд энэ бас нөгөө ийм одоо ингэж ялгуурлагч гэдэг юм уу аль эсвэл энэ нөгөө гадны хэлбэр ингээ хараад ингээ дүгнэлт гаргаад байгаа юм чинь өөрөө хүмүүсийг аюулгүй харьцуулж одоо ингэж юу яадаг гадна талаас нь тэр ойлголтыг бас нийгэмд амар их төгөөд өгөөд байна л да тий. Тийм. Нэг жоохон аа ингээл ахалтаа ер нь бол нэг ийм юм ажиглагдсан ингээд хүмүүсийг ялгаж харьцах гэдэг шүү дээ. Тийм. Яг тийм тэр бүл хүмүүсийг ялгаж харьцдаг шүү дээ. Яг тэгэхээр хүмүүс чинь бүгдээрээ л цалин хөлсний хувьд ч бүгд ялгаатай тий. Ажил мэргэжлийн хувьд ч ялгаатай, насны хувьд ч ялгаатай, тий. Авиасны хувьд ч ялгаатай учраас тэгэл ямар нэгэн байдлаар ялгах л ах л та. Ер нь ямар нэгэн байдлаар а гэхдээ ялглаа гэд тэрийг одоо бүр ингээд одоо жишээл юу гэдэг тий гэй ч гэдэг юм уу эсвэл ядуу тэгээ өмсөх болц муутаагаас нь болоод тэр хүний одоо яг тодорхой юм ин харж чадахгүй тэр хүн өөрөө л хөрөн шүү дээ. Ер нь бол сайн хүн ажилд авч чадахгүй л гэсэн үг шүү дээ. Ер нь эсвэл сайн хүнтэй гэрээ хийж чадахгүй тий. Эсвэл яг тэр хүний яг мөн чанарыг ойлгохгүй гэсэн болоод явуулчих нөгөө нэг хэлбэр хараад явуулсан өөрөө л хөрөн шүү дээ. Ер нь бол тэгсэн үг шүү дээ. За зүв зүв. За тэгээд энэ тал дээр бас та бүхэн бас сонссон усуд маань өөрсдийнхөө үзэл бодлыг бас сайхан нин үгүй хэлээр бид өнөөдөр бас хүнийг одоо тэр гадна идэл чиргэлж байгаа зүйлээр нь ялах нь зөв ч юм уу буруу ч юм уу хамгийн гол битүүрийн хэл яах вэ битүүр энэ дээр санал нэгдээд байгаа юм цаад хүнийхэн мөн чанарыг л мэдсэн байхад тэрний гадна талтаа юу хэрэгжилж байгаа нь бол падлын алгаа тэр л хамгийн чухал те мөн чанар тэр хүний чадвар хоёрт нь тэрийг л мэдээд а ёстой тэрийг мэдцөө хойноод нөгөө тань хүнтэй ялгаж харьцахгүй юу гэдгээ өөрөө сонгох л хэрэгтэй юм байна. Ер нь тэгээ нэг жоохон хэлбэртэй дэдэх хүмүүс ч ер нь тэгээ нэг жоохон дотроо хоосон хүмүүс байдаг гэсэн. Тэгээ ер нь базаад хэлэхэд те. Тэгээл бас нэг юм шиг байна. Манад нөгөө толеранс гэдэг юм айгүй бас баг юм шиг санагддаг тийм хүмүүс нөгөө бусдыг хүлэн зөвшөөрөх гэдэг юм байхгүй. Тэрнээсээ болоод одоо нэг юм осорч ямаа гэж нэг юу үзүү Монголоос явахгүй л үнэхээр болохоо олчлоо гэдэг нэг радиог ярилцлаганд орж илээ тий. Тэр хүний бүр тэгтэл нь зовоосан байхгүй тий. Тэгвэл
Яг л тийм хүн байж болно шүү дээ. Тэгээд яагаад чамд гай болохгүй яагаад тэр хүлэн зөвшөөрч чадахгүй гон тээ. Харин Удамжинд янз бүрийн хувцастай хүмүүс л байна. Тэр хүмүүс чинь ядуу, баян, янз бүрийн амьдралтай хүмүүс байна. Тэрийг яагаад хүлэн зөвшөөрч чадахгүй? Нэг тийм бусдыг хүлэн зөвшөөрөх гэдэг ойлголтод суугаагүй. Заавал нэг юм стандарт байгаад тэр стандарт түржиж хүлэн зөвшөөрөгдөн гэсэн ойлголттой явдаг. Бусд хүмүүс нь ч гэсэн тэр стандартаар хүлэн зөвшөөрдөг. Нөгөө нэг хоёулангийн дээр ярьдаг ярьслагын үргэлжлэл болох гэдэг байхгүй тийм. Нөгөө дахиад энэ толгойд чинь нэг юм үүсцэн биш тийм. Гой уулзтай, гой машинтай үнтэй би илүү сайн харьцна гэдэг тийм. Гэтэл яагаад бүгд юм ахын охин шийтсэн. За нааш. Охин нь унтчихсан сэрцэн. Тийм. Тэгээд ер нь явандаа ингээд энэ хүүхдүүдтэй ч гэсэн тийм. Ийм мангар тийм зүгээр л нэг юм хэлбэр зүгээр нэг хувцлахаар ята юу гэдэг нэг нэгтэйг нэг GPR-ээ утсаараа ч юм уу хувцлалтаараа уралддаг тийм хүний яг доторх хүнийг хардггүй тийм нэг юм байлгах юм уу тийм. Тэгэхээр би бас би ч гэсэн охины тийм нэг юм байлгамаар гүн. Дээрээс нь би бас хүүхдээ тийм юманд одоо тийм ийм sensitive гэдэг юм уу тийм байлгаж тийж хүмүүжүүлэхгүй гэж би бол дотроо боддог тийм. Миний охин чи өөрийнхөө л байвал тийч хамгийн гоё тийм. Чи өөрийнхөө байна гэдэг чи хамгийн өөртөө ихтэй гэсэн. Магадгүй зарим хүмүүс чамд дургүй байж магадгүй. А гэхдээ чи өөрөө ихтэй байханд бол чи өөрөө өөртөө таалагддаг. Бусдад таалагддаг шүү дээ. Бусдад таалагдахыг хичээдэг хүмүүс өөртөө хамгийн их таалагддаг. Өөрөө өөртөө хамгийн их одоо тийм ихтэйхэн хүмүүс байдаг шүү гэдэг нь би өөртөө сайн хэлээд. Тэгчих юм бол нөгөө хүч юм бас ойлгоно шүү дээ. А нэрээ би өөрөө өөртөө таалагддаг юм бол бусдад таалагдах юм биш үү гэдэг ойлголт явах гэж байна. Тэгээд ер нь яг энийг өөрчлөх бол хүн болгонд зүгээр л өөртөө нэг бусдад таалагдах гэж хичээхгүй зүгээр өөрөө байж хэвэл тэгэл болчих юм шиг санагдаж байна да. Тэ. Тэгэхгүй ингээд бусдад хүн таалагдах гал бусдынхаар амьдрал тэ ингээл тэгтээ тэмгүй чи хинтээ ч адилхан болж чадахгүй шүү дээ. Бүр яач хичээгээд. Тэгэхээр зүгээр өөрийнхөө бай. Тэгээд чамаа хичнээн тэд нар ингээд тэдний зиндааны ч юм уу тэдний шиг ланд 200 унсан яасан хийсэн байсан гэсэн дараагийн шатлалыг гаргалаа. Өө чи ланд там уу? G класс аач гэл тээ. G класс очих юм бас дахиад дараагийнх нь юм гарч ирэх тээ. Porsche аваад гээд Porsche авч байгаа юм бол Lamborghini Lambo аваач гэл ингээд явна шүү дээ цааш. Тэгэхээр зүгээр өөрт таалагдж амьдралтай тээ. Тэр хараал идсэн тэр бүх хүнд таалагдсан тэр тэнэг бодлоо хайлта манайхаар хичлэнэ. За энэ сэдвээр бол тэгээд хойлоо ингээ дуусгамаар. Тэгээд хүмүүс маань бас энэ тал дээр өөрсдөө айгүй сайн бодоорой. Бид өнөөдөр огт танихгүй, огт харж байгаагүй хүндээ зориулж хувтас тэр хүнд зориулж тэ амьдрахын чухал уу аль эсвэл энэ ганцхан олдох амьдралдаа өөрийнхөө амьдраа сайхан жаргалтай амьдраад насныхаа эцэгтэйгээ зоолгох ёстой юу? Энийг айгүй сайн бодоорой гэдгийг бас хэлмээр байна. Тэг. За, тэгэд би бас төгсгөлт нэг ийм юм их бас нэг асуух гэсэн юм аа. Юу вэ гэхээр саяхан би нэг энд нэг юм залуутай одоо тэр чин одоо сэр юм уу да тий. Тэгээд залуутай ингээд нөгөө энэ нөгөө та одоо хамт ажиллаж байгаа танай Монгол хүүхнүүдийн талаар ярьж ирсэн л та. Мэдээж одоо би Монгол гэж тэнгуүч тэгэл ингээд залуухан залуу байсан л та. Тэгээд хөрх юм тэр надад өөрийнхөө одоо таньдаг монгол хүүхнээл ярьж байгаа байхгүй танаа монгол хүүхнүүд чи яг үндэ амар амархан штэ гэхэл тэгж дээ. Тэг би одоо юугаараа гээл тэгэхээр за энийг бол ирчүүд ойлгож л байхад тэр нөгөө унтаа чивтэг тэг яагаад амархан байдгийг ингээд ихсэж танаа монгол хүүхнүүдийг ингээд нэг зүгээр нэг макдоналдс ч юм уу эсвэл бургер кингэд оруулаад те хоол авч өгөөл тэгээл оройн зугаалаад ингээд ячдаг таа монгол хүүхнүүд бол хамгийн амархан бусад орны хүүхдүүд гэсэн үү бургер кинг макдоналдс оруулаад найрчдаг тэгээл найранд орцсон байдаг гэдэг байгаа байхгүй юу. Тэгтлэн дотроо ингээ миний ингээ дургу нэгэн тал одоо нэг дургу хүрч байгаа ч юм шиг мөртлөө би бодсон баггүй хөөхдөө манай нөө юм үзээггүй ч юм уу эсвэл бол яг үндэ болоод эргээд ингээ боцсож манай Монголд бол одоо энэ тэр KFC ч гэдэг юм уу тэр Burger King нь бол яг үндэ тансаг хэрэглэний мундаг зоогийн газрын зиндаанд очиж байгаа юм байлээ л дээ. А тэгтэл Европ юм уу гадны оронд бол хамгийн хогийн хоол шүү дээ. Тий хамгийн түргэн хоол гэдэг бол хамгийн хогийн хоол хамгийн хямдхан хоол байдаг. Тэгтэл нөгөө Монголоос ирээд удаагүй ч юм уу эсвэл тийм одоо эмгтээчүүд чинь дөнгөж энэ гадны залуутай танилцаал ингээд нөгөө хэд нэг өөрсдийнхөө нэг ядуу ухраас те ингээд нэг өөрсдийнхөө нэг ингээд мөнгөнийхөө болцоог одоо том ресторанд орч чадахгүй бургер кингэд оруулчихгүй тэл нөгөө монголчгээ сэтгэл энэ намайг ихтэй тасарцсан хоолнд оруулчлаа гэхэл тэгэл тэр орой ингээд явчдаг тэнгуут нөгөө залуу
танаа Монгол хүүхнүүд амар амархан гэж ярьдаг тийм юунд авичиж байгаа байхгүй. Тэгэхээр чи нэг энэ тал дээр нэг өөрийнхөө бодлыг хэлээч. Тэгээд дээрэс нь наад манай Монгол анаа л энэ Burger King, KFC чи одоо нөгөө тансаг хэрэглээнд орсон хэвээрэл байна уу? Одоо энэ нэг бас нэг болимор санагдаад байгаа байхгүй. Харин тийм ээ. Тэгээд үгүй одоо тэр хүнийг одоо буруутгахад одоо буруутгахад хэцүү. Тийм. Тий, одоо өстө үнэхээр хэцүү юм байна. Тэгээд одоо тэр хүний л одоо өөрийнх нь юм. Гэтэ яг нөгөө одоо өстө үнэхээр хэцүү зүйл байна. Одоо яалт ч юм тэгээд Улаанбаатарт одоо яг магадгүй ингээд гайгүй мөнгөтэй зөнгөтэй хүмүүсийн хувьд бол Burger King, KFC гэдэр гэдэг бол зүгээр жирийн өдрийнх нь хоол л да. Гэхдээ бас ингээд нөгөө мөнгө төгрөг муутай хүмүүсийн хувьд бол үнэхээр тансаг хэрэглээд ингээд гадны гоё юм ороод ирцэн тий. Тэгэл ингээд яадаг. Тийм ээ. Тэгэд би бас наадхан дээр чинь бас жоохон сонирхлын зөрчилтэй байхгүй юу? Яг одоо бас яг одоо миний бас нэг хайртай байсан хүн гэх юм уу тий. Тэр хүн маань бас яг ингээд гадагшаа яваад юу байсан? Одоо нэг бас нэг гадны одоо ерөөсөө очивол ерөөсөө нэг 2-7 хоног юу байна одоо. Гадны хүнтэй одоо юу гэдэг юм даа тэр хүнтэй үйлсэн гэх юм уу? Тийм бас нэг гэдэг. Тийм учраас надаа яг наад сэтгэж амар хэцүү санагдаж байгаа байхгүй. Тэгээд би бас яг тэр үерхсэн орон морных нь хүм мөн гэсэн бас яг л яг нэг монголчуудтай яг нэг ойролцоо зэндааны тийм орны тэгэл яг гадаад хүн байсан учраас тэгэл тэр хүмүүстэй нийлсэн юм шиг байгаана л та. Тэгээд би болохоор яг энэ сэтгэл төр яг гэхдээ би бол тэр хүнийг нэг буруутгадгүй одоо тэгээд нэгэнтээ тэр хүмүүнтэйг одоо нийлсэн юм гэж одоо одоо тэгэл тэр хүний л асуудал шүү дээ. Тэгэхдээ яг тухайн үед нэг надаа амар хэцүү санагдаж байсан байхгүй юу? Яг ингээд тийм яг явахтаа болохоор юусэн амар гоё ингээл өө өстө гоё маань бараг л чамдаа мамдаа гэж ирж байгаа л тэгэл анчингуудаа шууд сарч болохгүй тэгээд яг нэг тийм зүү Европын хүн байс л та. Зүү Европын үнэтэй тэгээд яг зүү Европынхан ч угсаа ойлгомжтой шүү дээ. Тийм нэг манайхан шиг нэг пост коммунист орнуудын тэгэл бас мөнгө төгрөг муутай л байдгүйх. Тэгэл яг хэвчээ тэгэл манай Монгол охтуудын ч гэдэг бас буруу бичлэх л та. Тэгээд ихтэй түргөө одоо ингээл нэг манайхан чи ядуу нэг юм шүү дээ. Одоо ялцчихгүй тий. Ядуу бидний чи амьдрал бас нэг тийм сайн биш. Тэгэл одоо тэгэл очивол мэдээж нэг үе одоо юу гэдэг юм бэ нэг яг зэндааныхаа хүмүүстэй л таарал яг бахал гэж боддог шүү дээ би зүгээр одоо тэгээд бас яг энэ талаар ингээ ярих хэлэр айгүй тийм сонирхлын зөрчилтэй болох гэдэг юм л та. Сонирхлын зөрчил гэдэг юм аа юуг нь хэлж байна? Би өөрөө яг одоо миний надтай байсан хүн ингээд яг гадаад хүнтэй ингээд би тэрийг мэдсэнгүй л дээ хүнд асуулт асуусан дуучлаа тийм. Надад амар хүн дээр туссан тухай бид бүр ингээд бичсэн бараг 5-6 сар юмж яваад торж өрөө гэж юм болж байгаа. Тэгээд надад амар хэцүү байсан тухай даа. Гэтэ одоо тэгээд тэр хүн тэгээд яг нэг манай монгол охтууд бас монголчуудаас ч болдог гэж магадгүй л дээ. Манай монгол залуучууд мань өөрсдөө бас нэг тийм сайн биш. Тэгээ одоо бас бүдүүлэг тэгээд бас мөнгө төгрөг муутай тийм болохоор очивол тэгээд гадаад очивол гадаад залуу гэхэл их гоё гэж боддтой юм шиг. Тэгээд хүү яа гэх юм задлахгүй л нөгөө гадаад уттайгаа нэлээд бүргэр мүргэр аваад өгөхгүй. Одоо чиний яриа гаш шиг тэгээд бүргэр мүргэр нис болол тэг юм шиг байна лээ. Тэгтээ тэр одоо гадаад хүнтэй суусан хүн болгоныг одоо буруулж юм тий. Муухай гэж бодож болохгүй бах тэр үү. Бол нь яг миний амьдралд яг на ийм зүйл тохиолдсон учраас бас найзт нь бас жоохон яг хэцүү л үүдээ яг тэр талаар ингээд бодох. Би чинь ингээд тийм юм субъектив юмтай болсон байгаа шүү дээ. Тэрнээс болоод ингээд юм тийм. Тэгэхээр бас яг одоо шууд ярихлаа би бол одоо ингээд шууд буруул гэж ярина шүү дээ. Яг тэр миний амьдралд тийм хар бараан зүйл тохиолдсон учраас тийм. Түүх бодит байгаа учраас тийм. Шууд тэгж ярихлаа бас. Тэгээд гэхдээ яг бай би энүүгээр хамгийн гол нь юу хэлэх гээд байна вэ гэхээр манай монгол охтуудаа нөгөө л нэг чи битүүрийн нөгөө өмнөх сэдвтэй холбогдоод байгаа хгүй бити юмыг те үндсэн агуулга хүн чанарын мэдхгүй бити нөгөө л нэг юмыг гаднаас нь энэ исто ямар гоё юм бэ энэ исто гадаад хүн тэгээ надад исто бүргэр аваад өчлөөч гэдэг юм уу надад ингээд тансаг хэрэглээнд оруулчлаа гэдэг ингээд тэр талаас нь ингээд нөгөө
нөгөө ойлголтой Монголд үхтэл балбулцсан байдаг. Тэгтэл гадны нутагт оронгууд яг үндэ тэр бүүргэ гэдэг чинь үнэхээр тансаг хэрэглээнд орж ийнү яаж ийнү гэдгийг аягүй сайн бодох хэрэгтэй. Кофе аваад өглөөлөх гоё гэж боддог юм шиг байна. Стандарт оронгууд л. Тийм. Тэгээ тэрийг аягүй сайн бодооч. Нөгөө л нэг юм яг гадна талаас нь улс үүртэй хандадгүй тэр хүний цаад мөн чанарыг харахгүйгээр наатлын эд хэрглэж байгаагаа юмаас нь дүгндэг учраас нэг иймэрхүү байдалд ороод байгаа юм. Би бүр тэр зам дээр Burger King гэдэг ч юм уу Starbucks-д орж байгаа болох нь тийм ээ баян биш үл гэдэг л цаа ойлгох хэрэгтэй юм шиг байна л дээ. Тэр чинь яг өндөө зүгээр нэг түргэн хоолны газар штэ. Би бүр тэрийг бүр хилмээр санагдаад байдаг хөөхгүй. Яг энэ Европт бол бүр тэр тусмаа энэ бүүргэр энэ би нөгөө одоо хурдан хоолны түргэн хоолны газрыг чинь ингээд бүр ингээ хаах гад ингээд тэ. Тэгээ энийг бол ядуучууд иддэг гэдэг бүр тийм ойлголттой байдаг ш. Тэгтэл манайх одоо тэр нь тансаг хэрэглээнд орцсон байгаа нь бүр энийг амар тийм зөрчилдөөл үүсээ. Тэгээд эргээгээд нөө Европт ирэхээр энэ нь өөр айгу тийм амархан бүргэрээр л ингээд нэг юу яачдаг гэдэг хэсдэг тийм ойлголт гарч ирээд байгаа хөөх. Хамгийн харамсалтай. Тэгээ тэр бол амар болохгүй л дээ. Арайч тийм. Би үстэй одоо яг хайртай мартай болж юу л одоо сайн л байна л да. Тэгээд бүргэрээр дамжаад тий. Асуудлыг бол яахгүй. Гэхдээ зүгээр ингээд нэг одоо зүгээр ингээд Burger King авч өгөөд ямар ч хайр сэтгэл واخхгүй тий. Зүгээр ингээд нэг шүнийг өнгөрөөч нь гэдэг бол энэ л айгүй л одоо их л хэцүү юм даа гэж бодчих тий. За тэгээ энэ тал дээр бас манай хүмүүс бас өөрсдөө бас нэг тий. Нэг Монгол хүний уужуу зангаар бодоод нэг өөрсдийн юугээ сэтгэлдлүүдэ үлдээгээрээ. Тэгээ энэ дээр бол тэр буруутгсан юм алга яг үндэ бол өнөөдөр амьдрал дээр бодит байдал юм шүү. Танаа Монгол хөөхнөт ч амар амархан штэ гэдэг юм яриад гарч ийн. Тэгээ тэр маань бол Монгол эрх хүний жихэнд сонсогдохоор их муухай сонсогдтг юм байна. Тэ? Тэгээ нөгөө бүргэрэл явчихдаг штэ гэдэг яриа сонсоод би бүр хэлэх зүг алдаагүй Монгол хөөхнүүдийг буруутгах хэцүү. Тэр зал өгч буруутгах хэцүү. А зүгээр тэр бүргэрэл яваад байгаа эмгтээчүүд айгуу сайн бодорой л гэдэг имийг л хэлмэр санагдсан. Тэг. За ингээд хоёул өнөөдрийнх нь подкаст өнөөдөр хайртай дуртай бол хамаагүй шүү дээ. Хайртай дуртай болсон бол одоо хамаа. Ойо, бүүргэрэд нүү, Starbucks л өгөн амаагүй шүү. Тэр ёстой падли алга тий. Зүгээр бүүргэрээр ганц шүнийг өнгөрөөгөл нэг танай Монгол эмгтээчүүд ч амар амархан шүү дээ гэдэг ярианд л орж байгаа жоохон харамсалтай санагц. Тэрийг л хэлэх гээд байгаа тий. Тий. Гой гой унаадсан. Гой юм шүү дээ. Тий. Тэгээд энийг сонссон би л бас хүмүүст энийг хэлэхгүй бол бас сонсоогүй ингээд яваад байгаа хүмүүс ч бас байгаа л бохол гэж боддог. Тийм шүү дээ. Тэгээд цаашаагаа гэж хүн амт тэгж ярьдаг юм мэдэхгүй ч юм уу тийм. Тийм шүү дээ. Монгол охтууд бол зүгээр ингээд Starbucks юу Burger King ингээд найрагддаг гэдэг яриа бас явал муухан шүү дээ. Тийм. Гэхдээ тэр залуу бол зөндөө ярих л байх л та ярихарч залуу байсан л та. Тааш мэдэн дээр ягэр. Тэг би чи амансар нүгүр хэсэн. Амар амансар тэгээ. Тэг би хэлсэн л дээ чи маа Монгол бүх эмгтээчүүд Монгол гэж ярих наа чи буруу шүү. Чи зухаан тэгээ танилцсан тэр хүүхэн чи тийм байна. Тэрнээс биш Монгол эмгтээ гэж битээ хэлэх гэж. А тий тий тэрийг ойлгож. Гэхдээ та наа Монгол хүүхнүүд амлахыг гэж хэлээд байгаа байхгүй. Амар. Одоо Монгол ардын нэг үхрийн ивэр дөргөл мянган үхрийн ивэр дөргөл чинь тэр байхгүй тийм. Тэр чинь бол өөрийнхөө орны зөндөө олон залуучуудад тэгж хэлсэн байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тий. Би бол тэгж л бодоод байна. Тэгээд бүргэний мөнгө карма. Бүгд тэ ганы нөхдөд бол байж магадгүй л юм дий. Харин. За энэ тал дээр тэгээ манай хүмүүс өөрсдийнхөө бас бодлыг хэлээрээ тэгээд яг яах ёстой чи мэдэхгүй байх. Тэгээд өөрсдөө гаргалгаа гарах хөлгүүд ээ тий. Яг үүндээ хамгийн цаад учир нь энэ Монгол тансаг хэрэглээ гэдэг байгаа юм аа яг үнэхээр тансаг хэрэглээ юм уу бид нар тэгж хүлэн зөвшөөрөд байгаа үнэхээр тансаг хэрэглээ зүг оруулахын дэлхийн нийтэд л тансаг хэрэглээнд орж байгаа юм яг л би бодохдоо тансаг хэрэглээ гэж хэлэх л байх л да гэхдээ зөвхөн өөрийнхөө оронд яс тэр маань гадны оронд очихоор хамгийн хогийн юм болдог шүү. Гадаад хүн бол гадаад хүн гэж боддог юм шиг тийм бас. Тэгээс сир байна уу, пош байна уу тэр нь хамаагүй тэгээл Ёо энэ ярих гэхээр л бүр инээ төрээд заримда харамсалч төрөх шиг санагддаг шүү дээ. За ингээд хоёлоо өнөөдрийнхөө үүдэм билээ. За. Ер нь нөгөө энэ юунууд энэ амьдралын зовлон үндүүч өөрөө эцтэй болвол инээ тэмчтэй комеди штэй гэсэн үг үйлээ. Нэг талаас нь харахад инээдтэй нөгөө талаас нь маш тийм эмзэглүү штэй тийм сэтгэл байна. Аа.
Тэгээд За юу хоёр байна? гутаага намайг оруулж яриулсан маш их баярлалаа. Бүр намайг чи ч бүр амар хот юм билээ шүү дээ. Бүр ингэ Тим гэж юу? Гү Монгол ахаа чи гү. бүр амар хот юм билээ гэсэн. Хүн болгон амар олон залгуурчны юмыг сонсдог юм билээ. За баярлалаа. Тэгэхээр яг хөө би бас бод юм аа ингэ сонсож байгаа юм чинь энэ сонсхийнхаа хэрээр бас их юм мэдэж Өөрчлөлт. аваасаа өөрийгөө өөрчлөөсөө аа ийм байдгийн байд. Би бол нэг тийм мундагтай биш үү дээ. Зүгээр л энд үзэж харсан, энд ойлгож авсан юмаа би ганцаархнаа ойлгоод ингээд төвшөөгөрөө л ингээд хураагаад байвал айгүй муухай амиа ботсон хэрэг болох гээд байгаа учраас аль болох хүмүүстэй ярилцаж энэ үзэж харсан юмаа хүмүүст хүргэе л гэж бодоод байгаа. Тий. А тэгэд надад бас нэг ийм хүсэлт байна амра. Чи одоо комеди лабийнхаа бас захирлын хувь захирал гэж би сонссон зүг бидтэй тий. Тий, захирлынхаа хувьд одоо захиралтай л ярих нь зүгээр. Танаахантай бас нэг сайхан танилцсамаар байна. Бас тий. Тэгээч. Танаа бас тий зөвхөн одоо бусад залуучуудтай бас нэг сайхан ярилцсамаар байна. Магадгүй дараа нэг подкаст дээр өөд охин бас од ирцэн Нэг шүү үгүй юм шүү. дээ. Ямар хөөрх юм бэ? Хөө танилцсан за хин гэдэг. Энэ үгүй одоохондоо нөгөө яахгүй. Аа. Энэ хин гэдэг Жинжика. Оо чи өөрөө баярлцдээ шүү. Аа нэг шүү. Жинжика гэдэг Индраниил гэдэг. Би Аа. Жинжика гэж бат. Оо зэт. Тэгээд тэгвэл би танилцъя л та бүгэндээ гоё тий. Бид нар Тий. чинь бас комедигоор дамжуулж ингээд нөгөө нийгмийн бас нэг өөрчлөлтгүй сэхэрүүлчих гээл бас айгүй их одоо яриад яваад байгаа шүү. Одоо Тий. хотын соёл тухай ярьж гээ тий. Тий. Улс төрчдийн болохгүй байгаа тухай бас айгүй их ярьж гээ. Тэгээд энэ хоёр зүйлийг бол нэлээх юм залуучуудынхаа тухай бас ярина. Relationship-ийг бас болохгүй бүтэхгүй байгаа нэг айгүй гоё хөгжлөлтөөр бас ярьдаг юм. Тиймэрхүү юм хүмүүс аюул гэж байгаа. Ер нь бас ойролцоолгоо Тий. юм Хамгийн гол нь хөгжлөлт. зорилго яг ижил яваад байгаа байхгүй. А та Тийм бүхэн яг. болохоор ингээд яг комеди хэлбэрээр тэр хүмүүст ойлгуулад өгдөг. А бид болохоор одоо яг энд үдсэн харсан, гадаадд үдсэн харсан манайхны ялгаагаар нь дамжуулж энийг ойлгуулж хэлээд өгдөг. Нэг тийм л байгаад байна. Тэгэхээр бөөнүүлээ нэг магадгүй чи бөөнүүлээ яхад цуглахад хэцүү байгаа бол нэг те чи бас өөр дээрээ нэмдгэн нэг хоёр залуугач юм уу бөөнүүлээ ингээ онлайнаар нэг сайхан ярилцаа нэг сэдв авч байгаа тэгээд нэг үзэл бодлоо хуваалцвал ямар вэ гэж те болж байна. Наад чи өстой байсан. Олоолаа явцсан ба илүү гоё тий олон санаа олон гарчихсан өнцөг гарч ирнэ те тий шүү. Наад чи өстой санал нэг. За тэгээд дараагийн бас нэг амраагийн амраатайгаа хамт хийх подкаст маань бол бүр Коми лабихантай хамтарсан подкаст болж хувирах нэ. Ойлгүй яаж ч гэсэн болж шүү. Ааха. Цагаа төхөрч байгаа бол манайхан бол аягүй төвтэй байна. Ааха. Аягүй гоё шинэлэг зорлож байна гэдэг юм. Ааха. За тийм. За ингээ өнөөдрийнхэн подкастыг энэ түрээд өндөрлөе. Тэгээ дараагийн подкастаар уулзъя. Баяртай. За Баяртай баяртай. Индра. Баяртай Жинжика. Бай бай. За ямар хөөрхөн. За. Окей.